Миний сексийн туршлага бол ердөө л бие махбодийн төдийхөн байж гэдгийг би ойлголоо. Бэлэг эрхтнүүд нийлж, шүргэлцэж, үрэлцэж байхад надад ямар ч сэтгэлийн оч хүсэл таашаал, ташаалыг мэдрүүлээгүй юм. Чухам яаж ийм зүйлд хүрдийм бол хэрхэн энэ бүх зүйлийг мэдэрч сурах вэ? Дурлал хар хүүгээ гудамжны нөгөө өнцөгт харахаар л зүрх бүлэглэн догдолж хамаг биеэр гүйдэлгүн хоёр хөлний хооронд бүх юм хайлан урсахтай адил дурлаж үзгсэн. Түүнийхээ тухай бодох үед л хамаг биеэрээ түүнийг мэдэрч бодол санаандаа дур тавих хүртлээр дурлахыг хүсч байна. Өнөө өглөө би зурга зурж суутал хаалгыг минь аяархан тогшлоо. Намайг хаалгаа тавьж өгөхөд дайжгүй царайлагч нилээд сандарсан твтсэн даруухан залуу зогсож байлаа. Тэрээр миний ажлын өрөөнд үргэсэн маягтай ороод ийш тийш ажиглангүйгээр над руу гуйсан харцаар хараад, намайг танд руу миний нэг танил явууллаа. Та зураач биз дээ? Би зөв ойлгож уу? Та надад нэг ажил хийж өгөх хэрэгтэй байна. Таны зөвшөөрөх хэсгийг би мэдэхгүй л дээ. Та хүсэх болов уу? Химээ төгтчихв. Тэр сандарсандаа болоод мөнчийтлээ улаасан байлаа. Бие яг л хүүхчийг авч явах шиг надад санагдав. Та ороод суугаач дээ гэж би түүнийг жаахан тайвшруулах үднээс хэлв. Та жирийн хөрөг зурж чадах уу? Химээ тэр асуу. Мэдээ чадлгүй яах вэ гэд би түүнд зургнуудаа үзүүллээ. Түн шийдэлтэй зургнууд юм гэж тэр булчинлаг тамирчны зургийг харан биширсэн бололтой хэлв. Та өөрийнхөө хөргийг зуруулах гэсэн юм уу? Тийм ээ. Бараг тийм үгүй ч гэх юм уу да. Надад хөрг хэрэгтэй байна. Гэхдээ та ойлгоорой. Түн өвөрмөц хөрг. Тиймээс таны зөвшөөрөх хэсгийг сайн мэдэхгүй байна л да. Яагаад зөвшөөрөхгүй гэж? Тэр хэсэг төгдөрч байснаа. Та надад яг ийм хөрг зурж өгч чадах уу гэд нүцгэн зурулсан тамирчны хөргийг заалаа. Миний ямар хариу хэлхийг тэр хүлээж байв. Би зургийн сургуульд байхдаа нүцгэн ирчүүдийг хаар зурсан бөгөөд түүний ийм бүрхэг аймхай байдлыг хараад зөвхөн инээмсэглэв. Түүний гуйлтанд гаж юм огт байсангүй. Харин нүцгнэр өөрийгөө зурулсан тэр залуугаас би хөл савна гэдэг жаахан эвгүй мэт санагдаж байлаа. Түүнд эмэгтэй хүний зарим нэг шинж цогцолсон бөгөөд энэ нь миний сэтгэлийг ихэд татв. Түүний гарын зөөлөн уян налархай ажээ. Тэр язгууртан гаралтай болов уу гэмээр бие туйлын цэвэрхэн авч явдаг аж. Ингээд миний өмнө чармаа нүцгэн сэрлэн хүчтэй хөдөлсөн байдалтай ир харагдав. Түүний толгой хүзүү гарыг нь зурхад ядрах юмгүй байлаа. Харин түүний биеийн бусад хэсэг рүү гүйлгэн харахад түүнд ямар нэг нөлөө үзүүлж байгаа нэлт болов. Бэлэг эрхтэн үл мэдэг чангарч эхлэв. Би түүний тэр эмзэг эрхтнийг гоё хөлийнх нь адилаар огтийн сэтгэл хөдлгүүгээр зурж болох вэ? Гэвч миний онгон хайс халуу орхихыг мэдрэв. Тэр чухал зүйлийг туйлын удаан анхааралтай зурахгүй бол түүний хуйл тачаал надад ч халдаж болохыг ойлгов. Би тэсэлгүй өмнө нь очиод бие барьж чадсангүй боссон эрхтний өмнө сөхрөн суулаа. Уучлаарай. Би тэссэнгүй. Аха. Шууд хурч зүрхлээгүйч түүнийг харан биширч ямар сайхан юм бэ гэж буртанлаа. Залууд энэ үг нөлөөлсөн бололтой элдмит бэлэг эрхтэн улам хөвчөрч эхлэв. Би түүнд амаараа хурч болох үед тийм ойрхон суужээ. Ямар сайхан юм бэ гэж дахин дуу алдлаа. Залуу үүний хариуд огт хөдөлсөнгүй тул би улам ойртон амаа үл ялаг ангаалгаад бэлэг эрхтний толгойг хилээрээ зөөлөн шүргэв. Би муур мэт болгоомжтой эргнүүлж байснаа амрууга гүцэтхийн уруулаа жимээлээ. Эрхтэн чичирхийлв. Болох уу? Би түүний бүх биеинд дуусаж байсан болохоор юугаа ч өхөд бэлэн байлаа. Идмээрэн бүгдийн түүний нандин эрхтэн аманд мэдрэгдэхэд би даралтаа улам нэмэн хилээ хүчтэй хөдөлгөн хөхөж байлаа. Би эрхтнийг хөхөж байх үед тэр цэцэг мэт хилүүг минь оролтохоос цаашгүй. Хилүү минь памбаж хөөхөд цохилж буй суцсыг нь гараараа мэдрэв. Ямар вэ? Түүний эрхтнийг биедээ оруулж биеэ бүрэн эзэмдүүлсэн гэхээс байж ядаж байлаа.
Залуугийн би татгалзаж байснаа. Сүү мэт цагаан зунгаарлцсан шингэнэ аман дотор минь асгалаа. Төд өдөлгүй тэр надад юу ч хэлэлгүй гараад явчлаа. Ингээд би дахиад л цор ганцаараа үлддэг юм байжээ.